Сайн байна уу үзэгчдээ. Улаанбаатар 20 цаг болж байна. Цагийн хурдын лав гаргийн дугаарыг үзүүлье. Өнөөдрийн цагийн үр дээр Монгол улс цахим шуудангийн систем толбогдно. Эдийн засаг 1.9% өсөж, инфляц 15.7% хүрчээ. Хөдөлт барилгын материал үйлдвэрлэлийн цогцолбор байгуулах боломжтой. Цар тахлын 2 жилд өрхийн үйлдвэрлэл сэргэж онлайн худалдаа идэвхжсэн байна. Одоо эдгээр мэдээллийн дэлгэрэнгүүд анхаарлаа хандуулна. Өнөөдрөөс эхлэн Монгол улсын үндэсний цахим шуудангийн системийг нэвтрүүлж байгааг засгийн газраас зарлалаа. Гадаад паспортын хувцаа дуусч байгааг, за эсвэл таны хүүхэд харьяаллын дагуу энэ цэцэрлэгт явхаар боллоо зэрэг мэдээлэл цахим шуудангаар ирдэг болно. Мөн аж ахуйн нэгжүүд ч төрийн мэдээллийг цахим хаягаар авдаг болох юм байна. Төрийн үйлчлэгээ хүрэхэд хүний оролцоог багасгаж цахим харилцаа хөгжүүлнэ. Нэрээ хүүхдийн вакцина хийлгэрээ гэж өрхийн эмнэлгээс ярьдаг бас. Цахим хаягт шинэ мэдээлэл ирдэг болно. Мөн иргэний үүргээ биелүүлж татвараа төлөөрэй гэж цахим шуудан сануулна. Ингэснээр өлөг болсон сэдв төрийн хүнд суртлыг халж чадах юм а. Өнөөдрийн байдлаар давхурдсан тоогоор 3.8 сая иргэн ухаалаг утастай, тэдний 1.5 сая нь e-Монгол Yes IT-г ашиглаж байна. За тэгэхээр та бүхэн сая санаж байгаа хамгийн сүүлд e-Монголоор бид нэр цэцэрлэгийн бүртгэлийг хийсэн. За одоогийн байдлаар үндсэндээ 80 орчим мянган хүүхдээ цахимаараа дамжиж e-Монголоор одоо энэ цэцэрлэгийнхаа бүртгэлийг авж байгаа. Ингээд хамран сурах тойрог дээр одоо 25-нд бид нар танаа хүүхэд чинь одоо энэ тойргийн одоо энэ цэцэрлэгт хамрагдана гэдэг мэдээллийг бас энэ e-Монгол буюу одоо ингээд энэ e-mail-ийн хаягаар одоо өргөх юм боломж нэгж байгаа гэж хэлж байна. E-Монгол энэ одоогийн байдлаар 680 гаруй төрийн үйлчлэгийг үзүүлж байна. Системийг орон нутгаар холбосноор үйлчлэгээний хүртээмж 1200 болж өсөх юм. Жишээ нь аймаг нийслэлийн дунд шилжих хөдөлгөөн хийхэд зөвхөн шилжиж очиж байгаа газар тал бүртгүүлдэг болсон. Өмнө нь оршин сууж байгаа хаягийн тодорхойлт үүнийгэ баталгаажуулсан байх ёстой зэрэг бичиг баримтыг шаарддаг байлаа. Харин өнөөдөр 10-аас 20 минутын дотор л шилжих хөдөлгөөнийг хийж бүртгэдэг болжээ. Төрийн үйлчлэгийг ийм хялбар амар болгохын тулд цахим шуудан системийг нэвтрүүлээд байгаа юм а. Заавалчгүй одоо даргын үүсэхэд байх биш, ям тамгын газрын үүсэхэд байх биш. Өөрийнхөө одоо хэрэгцээтэй мэдээлэл санал хүсэлтүүдээ болоо шууд имейлээр ингээд илгээчдэг. Одоо ингээд төрийн бүх яамдууд одоо энийг аваад эргээд одоо хариу өгдөг. Ийм тохиолдолд бас шилжиж байгаа гэж ойлгож байна. Нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хуулийн 23-3-т иргэн хуулийн этгээд иргэний хуулийн этгээдийн бүртгэлийн дугаараар үндэсний цахим шуудангийн хаягийг үүсгэнэ гэж заасан. Энэ хуулийн дагуу ажил үе шаттай хийгдэж байгааг засгийн газраас онцоллоо. Өнөөдөр мөн засгийн газраас геодез зураг зүйн тухай хуулийн шинчилсэн найруулгыг улсын их хурлд өргөн мэдүүлжээ. Улаанбаатар сүүлийн 30 гаруй жилийн хугацаанд хот төлөвлөлт алдагдсан. За мөн томоохон бүтээн байгуулалт хийхэд геодезийн салбарын эргэцүү орчныг сайжруулах шаардлагатай болоод байгаа юм а. Геодез зураг зүйн тухай хуулийг 1997 онд батснаас хойш 11 удаа нэмэлт өөрчлөлт оруулж 11 зүйл 41 хэсэг заалт өөрчлөгдөн 2 хэсэг шинээр нэмсэн. Бусад хууль шинжилэн батлагдсантай холбогдуулан энэ хуулийг өөрчлөн шинжлэх найруулах шаардлага үүссэн гэдгийг барилга хот байгуулалтын сайт хэллээ. Тэгэхээр бид нар энэ геодезийн салбарын эргэцүүлэн орчныг сайжруулах нь одоо нэлээд хід хідэн чиглэлээр өмнөх хуулиас одоо мөрдөж байгаа хуулиас бол сайжирч байгаа. Тухайлбал энд бол тогтолцоо нарийн болгосон. Хэн төлөвлөх үү, хэн хэрэгжүүлэх үү, хэн хяналт тавих үү, хэн архивлах үү гэд энэ одоо геодезийн салбарын үйл ажиллагааг бол нарийн тогтоож өгсөн мэдээллийн санг бол бас нэг болох асуудлуудыг бол тусгаж байгаа. Геодез зураг зүйн тухай хуулийн шинжилсэн найруулгыг батлснаар мэдээллийг шинээр нэгтгэх юм. Жишээ нь Улаанбаатар хотод 360 гаруй геодезийн цэг тэмдэг байсны тал нь устж үгүй болжээ. Тиймээс мэдээллийг эхнээс нь нэгтгэхээс өөр аргагүй болсон. Мөн геодез зураг зүйн мэдээллийг нийтийн болон тусгайлсан гэж ангилна. Ингэснээр зарим нууцлалтай газрын зураг мэдээлэл ил болж иргэн аж ахуй нэгж ашиглах боломж үрдэнэ. Манай улс нутаг дэвсгэрийнхээ 45 орчим хувийг 25 мянганы наривчлалтай масштабын зургаар хийж гүйцэтгсэн, үлдсэн 55 орчим хувийг хийж гүйцэтгэх хэрэгтэй байгаа юм а. Өөрөөр хэлбэл одоо геодезийн өндрийн, за налуугийн, хүндийн тэр олон тоон хэмжээс тэгэ толгуурлаж бүтээн байгуулалтууд явагддаг а. За Улаанбаатар одоо хот суурин газрын төлөвлөлтүүд, за том төслүүд, тухайлбал төмөр замын төсөл гинөө, за усны том хоолой шугам гинөө, энэ бүх төлөвлөлтүүд бол геодезийн цэг тэмдэгт, за геодезчдэр толгуурлаж явдаг. Геодез зураг нь бүтээн байгуулалтын үндэс суурь юм. Бид суурэ зөв тавихгүйгээр хөгжлийн тухай ярих боломжгүй. Улаанбаатар хотын түгжрэлийг сааруулж дагуул хот байгуулахар болсон. Мөн төвийн бүсийг дагсан аж үйлдвэрийн парк байгуулахар яригдж байна. Энэ бүхний эхэнд геодез зураг нарийвчлан гаргах хэрэгтэй байгаа юм а.
Манай улсын хүн амын 60% нь газар нутгийнхаа 1.3% буюу Улаанбаатар хотод амьдардаг. За энэ нь утаа орчны бохирдол, төвжирэл гээд олон асуудлын шалтгаан болж байгаа юм. Тиймээс Монгол улсын засгийн газар шин сэргэлтийн бодлогын хүрээнд хот хөдөөгийн тэнцвэрийг хангаж орон нутгийн хөгжлийг дэмжихээр тусгасан. Хөтөл хотын хувьд 11 мянган хүнтэй дэд бүтэц хөгжсөн. За үйлдвэрлэлд агсан зэрэг олон давуу талтай учраас 10 жилийн хугацаанд 50 мянган хүнтэй аж үйлдвэрийн цогцолбор болон хөгжих боломж байгааг судлаачид хэлж байна. Хөгжлийн хязгаарлагч 6 хүчин зүйлийг шийдвэрлэхэд олон бүтээн байгуулалт хийнэ. Өөрөөр хэлбэл шин сэргэлтийн бодлогын хүрээнд хийгдэх усан цахилгаан станцууд, эрчим хүчний бүтээн байгуулалт, бомбуудыг сэргээх, төмөр зам тавих зэрэг бүхэл төсөлд цемент ашиглана. Тиймээс хөдөлгөөний цемент чохоо үйлдвэрлэлийг түшиглээд бусад төрлийн бизнес эдийн засгийн өгөөжийг бий болгох боломжтой. Шилэн аймгийн хувьд энэ шин сэргэлтийн бодлого Монгол улстай хэрэгжснээр ямар боломжууд бүрдэж ийн вэ гэвэл наазах нь одоо хөтлийн цам жохон үйлдвэрлэхэд бол нийт хүчин чадлынхаа тодорхой хувьд 60% үйл ажиллагаа явуулдаг гэсэн бол энийг магадгүй үйлдвэрлэхийн дээд хүчин чадлаар бол ажиллах боломжууд гарч ирнэ. Яа тэгэхээр энэ сэргэлтийн хүрээнд бол томоохон бүтээн байгуулалтууд хийгдэн, томоохон бүтээн байгуулалтууд ялцчгүй цемент, арматур шаардлагатай болно шүү дээ тийм. Тэгэхээр зарим зүйлийг бол бид нэг гаднаас авах гэхээсээ илүү дотоодынхоо нөөц бололцоог илүү төлхөө ашиглана. А тэр нь ганц хөтлийн цемент жохоо гэхгүй мак, мон цемент гэдэг энэ цементийн үйлдвэрүүдийн ашигт ажиллагаа бол өнөөдрөөс бол нилээдгүй хуваар бол өснө гэсэн тийм хүлээлттэй байна. Хөтлийн цемент жохоо үйлдвэр алтан гурвалжин буюу хүн амын 70% нь амьдардаг томоохон 3 хотын дунд байрладаг. Тиймээс 10 жилийн дараа гихтэл 50 мянган хүн амьдардаг барилгын материалын үйлдвэрлэлийн цогцолбор болох бүрэн боломжтой юм а. Цементийн үйлдвэрлэлээс гадна шохон олборлолтоо нэмэгдүүлж барилгын бусад туслах материалын үйлдвэрлэлийг хөгжүүлэх гарц байна. Одоогоос нэг 10 жилийн дараа 10 мянган ш 50 мянган хүний тийм хот болоод эхлэн гэдэг бол энэ эдийн засгийн хэмжээний эдийн засаг бий болно гэсэн үг л дээ. Тэгэхээр Дархан Улаанбаатар Эрдэнтийн аль нэг уруу нь яг заавал эднийх хар таардаг замтай юм байна л та. Тэгээ одоо ялангуяа эндээс сүмбэр хүртэл 60 км замаа тавьчих юм бол Улаанбаатар руу явах замыг ч тавьчих юм байна. Тэгээ энэ ирээдүйг харсан ийм тод яриа, ийм алсын хараа байгаа нь одоо энэ өөрчлөлтүүдийг авчирна. Яг ийм алтан гурвалжингийн голд байна. Ганц аял жуулч юу ганц үйлдвэрээс гадна аял жуулчлалыг хөгжүүлж болно. Цашид буудлууд бий болно. Хэмтэр сургалтын төвүүд бий болно. Хөтлийн цемент чохон үйлдвэрлэл тасралтгүй үргэлжлэх нь энд амьдардаг 800 гаруй хүний асуудал биш. 11 мянган хүн амтай сайхан сум цаашлаад бүтээн байгуулалтанд оролцдог олон компани шууд хамралтай. Тиймээс хувийн хвшлийн аж ахуйн нэгжүүдэд хөтөлд хөрөнгө оруулах олон боломжийг нээжээ. Газар олголт, дэд бүтц зэрэг дээр орон нутаг дэмжиж ажиллах юм байна. За бид нар бол ирэх 20 жилийн төлөвлөгөөгөө мөн хөгжлийн ерөнхий төлөвлөгөөтэй уялдуулаад газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд бүх энэ бизнес эрхлэх боломжтой дэд бүтэц шийдэгдсэн ийм газруудын байршлуудыг болоод өөрсөн дээрээ одоо авч төлөвлөж өгсөн байгаа. Эдгээр дээрээ бид нар өөрсдийн хуулийн хэм хэмжээнд таарсан эрх мэдлийн хүрээнд тийм ээ бүх талдаар дэмжиж ажиллахад бол газар болон дэд бүтэц за төрийн бодлогын зүгээс бол дэмжиж ажиллахад бэлэн байгаа. Орон нутагт ажлын байр, аяд тухтай амьдрах орчин нөхцөл бүрдвэл залуус заавал хот бараадах шаардлагагүй болно. Нэг үгээр хэлэх юм бол хөдөөг хөгжүүлж байж Улаанбаатарын тулгамцсан асуудлыг шийдвэрлэнэ. Дэд бүтэц үйлдвэрлэл, хүн амын төвлөрөл, зах зээл гээд хөгжих боломж бас ч гэж бүрдсэн хөдөлд шинээр сэргэх боломж ойрхон байна гэж орон нутгийн иргэд ярьж байлаа. Шин сэргэлтийн бодлогыг орон нутагт хэрэгжүүлэх зорилготой хөгжлийн төлөө хамтдаа форум Маргааш Дархуул аймагт болно. Эдийн засгийн хөгжлийн яам, олон улсын түнш байгууллагууд, эрдэмтэн судлаачдын төлөөлөл, хөрөнгө оруулагчид чуулж, аж үйлдвэрийн бүс нутаг болгон хөгжүүлэх боломж шийдлийг хилцэх юм байна. Засгийн хөгжлийн яам, боловсрол соёлын шинжилгээний хааны яамнаас хамтран одоо шин сэргэлтийн бодлогыг орон нутагт эрчимжүүлэх чиглэлээр бол 2 өдрийн арга хэмжээ зохион байгуулагч байгаа. За энэ үрэнд бол Дархан Улаан аймаг маань бол ус нутгийнхаа төвшөнд хамгийн гол одоо стратегийн гол хот болж байгаа. Төр хувийн хвшил, эрдэм шинжилгээний байгууллага, олон улсын одоо өрн боловч нартай хэрхэн одоо энэ салбар хоорондын уялдааг хангаж энэ аж үйлдвэрийн кластеруудыг хөгжүүлэх вэ гэдэг чиглэлээр талуудын одоо зөвшөлдслийг
бий болох чиглэлээр бол арга хэмжээ зохион байгуулах чинь. За мөн одоо ихтэй зургуулуудыг одоо Дархан Уулын аймагт байршуулах чиглэлээр ялангуяа энэ жилдүрийн салбарын хүний нөөцийг бэлтгэхтэй холбоотой улсрлын амнаас бол энэ тодорхой арга хэмжээнүүдийг зохион байгуулна. За мөн одоо шин технологи, инновац, стартап компаниудын одоо үзэсгэлэн худалдаа зохион байгуулагдаж байгаа. За эрдэмтэн судлаач нарын одоо Дархан Уулын аймгийг хөгжүүлэх чиглэлээр хийсэн судалгааны үр дүнгээр бол эрдэм шинжилгээний баг хурлыг мөн одоо зохион байгуулж төр хувийн хөгжлийн одоо иргэний нийгэмд одоо мэдээлэл өгөх шинжилх ухаанд үндэссэн одоо бодлого төлөвлөлтийг бий болгох ийм арга хэмжээг бол мөн зохион байгуулна. Форумд боловсролын яам оролцож, ихтэй сургуулиуд болон инновац технологийн шилдэг шийдлүүдийг танилцуулах юм байна. Маргааш эхлэх Дархны эдийн засгийн форум 2 хоног үргэлжлэх юм байна. За форумын гол зорилго нь орон нутгийг хөгжүүлэхэд салбар хоорондын хамтын ажиллагааг сайжруулж, гарц шийдлийг олоход чиглэж байгаа юм а. Дараагийн мэдээ. 2022 оны эхний хагас жилд эдийн засаг 1.9% өсөж, инфляц 15.7% гарчээ. Дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлтөнд хөдөө аж ахуйн салбар 1.81% нэмэгдсэн нь нөлөөлсөн байна. За, 1-р улиралтай харьцуулах юм бол 3-р улиралд эдийн засаг 3.2% өсөлттэй гарсныг үндэсний статистикийн хороноос танилцууллаа. Өнгөрсөн онд 3.8% саарсан Монголын эдийн засаг 2-р улиралд 1.9% өсчээ. Энэ өсөлтөд худалдаа үйлчилгээ, хөдөө аж ахуйн салбарын өсөлт голлон нөлөөлсөн бол эсвэргээрээ уулуурхаан салбарын өсөлт сөргөөр нөлөөлөв. Олборлох салбар эхний хагас жилд хасах 1.7% саарсан эдийн засгийн өсөлтийг хойш татжээ. Харин улсын төсвийн орлогын хувьд уулуурхаан орлогын өсөлтөөр 1.8% өсч, эсвэргээрээ төсвийн зарлага мөн тэр хэрээр нэмэгджээ. За энэ оны үед бол ерөөхдөө хаваржилт харьцангуй одоо сайн байсан учраас мал хорогдол бол 90% буюу бараг 2 сая толгоогоор бол одоо буурсан байгаа. За төл боожилч гэсэн сайжирсан нь бол ерөөхдөө хөдөө аж ахуйн салбар 12% бол өсөлттэй харахад нөлөөсөн гэж хэлж байна. 6-7 сараас бол нүүрсний экспорт бол маш сайн нэмэгдлээ. За анх удаа одоо 7-р сард бол 19 оноос хойш Монгол улсын нүүрсний экспорт 3 сая тонн төрсэн байгаа. Экспорт өмнөх оны мөн үеэс 37.2% өссөн ч хилийн үн унжээ. Тухайлбал нүүрсний хилийн дундаж үн тон тутамдаа 22.4 Америк доллар, зэсийн баяжимлын хилийн дундаж үн 76.4 Америк доллараар тус тус буусан байна. Дэлхийн томоохон эдийн засгийн орнууд мөнгөний нийлүүлэлтээ багасгаж, эдийн засгийг хөм харах хэмжээ авч эхэлсэн. Үүний үр дүнгээр манай экспортын гол бүтээгдэхүүний эрэлт багасж, үн ханш буухад нөлөөлж байгааг судлаачид тайлбарлалаа. Эдийн засгийн өсөлт удаашрна гэдэг нь маань өөрөө түүх үеийн эрэлт хэрэглээ одоо буурах буюу үн нь одоо буурахад нөлөөлнө гэсэн. Гадна талтай энэ инфляцийн эсрэг бодлогын хүү нэмснээр өөрөө зээлийн хүүгийн зардал одоо нэмэгдэх болчлоо гэж хэлж болохоор байгаа. За ягаад гэж юм нөхөрөө нотлын ерөнхийдөө Монгол улсын засгийн газрын гаргасан Америк долларын нэрсэн бондууд одоо 3% хүүтэй байсан бол за одоо 9 руу ороод ирчихэж байна. Монголчуудын худалдаа авах чадвар жилийн дотор 15.7% өсөлт орч, өрхийн сарын дундаж орлого өмнөх оны мөн үеэс 2.2 сая төгрөгөөр буурчээ. Үнийн өсөлтийн хурдыг илэрхийлэх инфляцийн 54%-ийг импортын барааны өсөлт эзэлж, Монгол улс хүнсний үнийн өсөлтөөр бүс нутгийнхаа хэмжээнд толгой зохиж байна. Хавар баталсан үн тогтворжуулах хуулийн нөлөөгөөр нефть бүтээгдэхүүний үнийн өсөлт тогтворчсныг үндэсний статистикийн хороноос танилцууллаа. За бидний хийсэн тохиолцоогоор бол хэрвээ яг дэлхийн зах зээлийн үнэ А2 бензинд дагаж өссөн бол инфляцид шууд үзүүлэх нөлөө бол дахиад 2-3% байх байсан байна гэдэг тооцоо гарсан байна. Зарим одоо бүтээгдэхүүний үнийн хит өсөлтийг хязгаарлах тэр хуулийн үр дүн гарч ийна гэж хэлж болохоор байгаа. За тэгвэл дахин дурдах зүйл нь юу гэхээр энэ 15.7% инфляц гэдэг бол одоо бага тоо шүү. Энэ бол маш өндөр тоо байгаа. Жилийн өмнөхтэй харьцуулахад цар тахлын хөл хорой тавигдж, хөдөлмөр ихээр шингээдэг зарим салбар сэргэжээ. Үйлчилгээний салбарт ажиллагчдын тоо өмнөх оны мөн үетэй харьцуулахад 42,000-аар нэмэгдэж, ажил хөдөл 8.5%-аас 7.8% болж буусан байна. Ковидын 2 жилийн хугацаанд дэлхийн эдийн засаг хүндэрч хүмүүрт нөлөөлөл үзүүлсэн. За тэгвэл World Press агентлагийн хийсэн судалгаагаар шинэ үе гэж нэрлэж байгаа Z үеийнхний 62% нь хувийн бизнесээ эхлүүлсэн, за эсвэл бэлтгэж эхэлсэн байна. Манайд ч мөн өөрийн авяас чадвараа ашиглан бизнес хийж байгаа залуус олон болжээ. Түүний нэг 17 настай тэргэл охиныг бид онцолж байгаа юм а.
Таны харж байгаа 17 настай тэргэл охин ковидын 2 жил утас ээрийн хувцас хийх болжээ. Эдийн засгийн хувьд ирээдүйд сурах сургалтын төлбөрөө хадгалах бизнес хийх сонирхол төрснөөр хоббигоо бизнес болгож эхэлсэн байна. Хүн бүр утас оролдож дижитал ядаргаа дэлхийн нийтийг хамарсан энэ үед төрсэн санаагаа бодит байдал болгосон тэргэл шиг олон залуус бидний дунд байна. Карантинаар болохоор яг гэртээ одоо удаа хугацаагаар байсан учраас гэртээ яг нэхмлийн утаснуудаа цуглуулж аваад тэгээд өөрийнхөө угаасаа чаддаг байсныг хөгжүүлье гэж бодоод тэгээд нэхмлийн утасаараа ер нь бол нэлээ олон төрлийн юм хийж эхэлсэн. Тэгээд цаашлаад өөрөө яг судалгаа хийгээд YouTube-ээр юм үзээд интернетээс хайгаа тэгээд өөрийгөө илүү хөгжүүлээд олон төрлийн нэхээс ер нь сурсан. Тэгээд цаашдаа өөр өөр загваруудыг гаргаж эхэлсэн. Тэгээд сүүл рүүгээ яг хэрэглээнийхаа мөнгийг олж эхлэе, даавж хойсоо мөнгө авах шаардлагагүй болж эхэлгээд ер нь бол надад нэлийн эрхчлөлтөө олсон юм санагдаж байсан. Хувь хүний хувьд гэвэл амар хариуцлагатай бас юм санагддаг. Дэлхийн чиг хандлагыг урьдчилан таамагладаг WGSN байгууллагаас гаргасан 2021 оны судалгаагаар цар тахлын улмаас үүссэн дижитал ядаргаа нь шинэ үеийнхний гэрийн нөхцөлд гар аргаа шинэлэг зүйлсийг хийхэд томоохон нөлөө үзүүлсэн болохыг онцолжээ. Энэ нь цаашлаад бичил бизнес орлогын их үүсвэрийг бий болгосон юм. World Press-ийн хийсэн судалгаагаар Z үеийнхний 3.2 буюу 62% нь хувийн бизнесээ эхлүүлсэн эсвэл төлөвлөж байгааг нотолж байна. Яг джинси үеийн хувьд гэх юм бол ер нь бол бас би нэлээ олон жишээ гэж харж ирсэн. Манай найзууд, манай үеийнхэн ер нь карантинаас хойш нэлээ тийм жижиг бизнесүүд нэлээ их гарч эхэлж ирсэн. Манай үеийнхэн болохоор яг юуч одоо боломжгүй биш. Бүх юм боломжтой юм шиг яг хийгээл эхэлчүүл ер нь бол бүх юм болно, бүтэмжтэй болно гэсэн юу сэтгэхүйтэй юм шиг санагддаг. Зэд үеийн бизнес эрхлэгчдийн 80% нь 2022 он гэхэд орлогынхоо талаас илүү хувийг дижитал хэлбэрээр буюу веб, гар утас, онлайн хүргэлт, олон нийтийн хэрэгслээс авчээ. Тэргэлч мөн нэгсэн бүтээгдэхүүнээ Instagram хуудасаараа дамжуулан борлуулдаг байна. Яг ийм аргачлалаар цар тахлын үеэр Зэд үеийнхний 17% нь буюу харьцангуй цөөн хэсэг нь санхүүгийн алдагдалд орсон байна. Хош модноос буруу аргаар их хэмжээгээр самар төвснээс үүдэж модны ургац зогсох тухайн бүсийн амьтад хоол тэжээлийн хомсдолт хүрэх эрсдэлтэй байна. Хүний буруутай үйл ажиллагаанаас үүдэлтэйгээр манай улсын хошин ойн 70% нь дороотлолт оржээ. Хизээ ямар аргаар самар төвх нь байгалийн экосистемд болон амьтдад хор хөнөөлгүй вэ гэдэг мэдээллийг хүрэхээр студид сурвалжлагч Оюун Жаргал ажиллаж байна. За Оюун Жаргалаа тэгэхээр иргэд ер нь хош модонд ямар гэмтэл хэвчлэн учруулдгийн энэ гэмтэл нь ер нь эдгэрэх гэж хэр удаа хугацааг шаарддаг юм бол хүний буруутай үйл ажиллагаанаас буюу мунаар цохиж гэмтээсэн хош модны 4 мм гэмтэл гэхэд 22 жилийн хугацаанд идэгдэг байна. За уур амьсгалын өөрчлөлт хүний буруутай үйл ажиллагаанаас болж сүүлийн 10 жилийн хугацаанд за 10 хошин ойн талбайн 12.3% багасч за 9.6 их ноёд төргийн эколог эдийн засгийн хохирол учрсан байна гэсэн тооцоолыг гаргасан байна. Байнгын нөгөө самарчид маань яваад модыг мундаад сорвжуулаад ингэдэг байна гэдэг нь тэр хошин ойг бол бүрэн мөсөн одоо доройтуулж байна. Цаашдаа ургах ямарч нөхцөлгүй болгож байна гэсэн. Дээрээс нь самарыг тэр чигээр нь ямар ч самар үлдээхгүйгээр бүгднгийн цуглуул авчгаар тэнд байгаль дээрээ бусад амьтад биологийн төрөл зүйл нөгөө хэрэм хулган маань идэх нөөцгүй болон дахиад байгалийнхаа хэсээр жижиг нөгөө байгалийн сэргэн ургалт ургах ямар ч нөхцөлгүй үргэвгүй үрийн нөөцгүй болгож тавьж гин гэсэн. За нэг талаас тийм байх нөгөө талаас их хэмжээгээр нөгөө мундуулсан мундсан соривтой моднууд болохоор зэрэг давирхаа гожуулаад тэгээд усчиг алтхаас хамгаалаад нөгөө талаас модны ишнүүд нь ерөнхийдөө айгүй хэмжээгээр өмхөрж байна гэдгийг эхний байдлаар судалгааны үр дүн харсан. Сибирийн хош мод нь Оросын холбооны улс болон манай улсад тархан ургадаг. За манай оронд ургаж байгаа хошин ойн санг одоо нийт талбайг авч үзэх юм бол 612.7 мянган гаад одоо тархан ургадаг. За нөөц нь 111.2 сая шоометр. За Монгол улсын байгалийн ойн талбайн 517% эзэлдэг бол ойн нөөц 8.9% эзлэж байна. За үргэлжлүүлэн хуш мод манай улсын ямар газарт аль нутгуудаар тархан ургадаг вэ гэдэг мэдээллийг графикт харцгаая. За хушин ой Баян Улгийн аймагт аймгийн 1 суманд, Завхан аймгийн 2 суманд, Хөвсгөл аймгийн 14, Ар Ханган аймгийн 13, за Сэлэнг аймгийн 7 сум, Булган аймгийн 8 сум, за Хинтээ аймаг, Төв аймгийн 4 сум, Өвөр Ханган аймгийн 5 суманд одоо тархан ургадаг юм байна.
За сүүлийн одоо жилүүдэд нийт хушин аян 70 гаруй хувийн доройтол орсон гэсэн судалгааг гаргасан байна. За хуш модны самрыг болц гүйтсэн үед нь буюу за 9-р сарын 10-наас дараа оны 3-р сарын 15-ны өдөр хүртэл одоо түүх боломжтой гэсэн ийм одоо мэдээллийг альфнийхэн өгч байна. Байгаль орчин аялал жуулчлалын яамнаас гарсан шийдвэрийн дагуу тухайн жил болтх модныхоо нөөцийг аймаг болгоны иргэдийн урлаас бол тогтоож дээд хязгаар баталдаг. Аймаг сумдын иргэдийн урлаас бол. Тэгэхээр тухайн аймаг сумдад хичнээн килограмм тоон самрыг бэлтгэх вэ гэсэн ерөнхий хэмжээ гараад ирнэ. Үүний дагуу бэлтгэх эрхийн бичгийг байгаль хамгаалагч нар өгөөд бэлтгэдэг байгаад. За үргэлжлүүлэн хуш модноос самрыг хэрхэн зөв арга технологиор одоо түүж авах вэ гэдэг зөвлөмжийг хүргэе. За их мод мөчрийг хугалахгүй унгааж гимтээхгүйгээр нэг модны одоо сэргэн ургалт үр амьтдын үдэш тижээлийг одоо үлдээж нөөцлөх боргоцойг бүрэн боловсрсан байх үед нь түүх дэгэ бүхий саваг ашиглан мөчрийг гимтээхгүй байх. За ойд ургамал хамгааллын бодис тацснаас 30 хоногийн дараа түүх ийм боломжтой юм байна. За хулгай замаар самар бэлтгэх хуш модонд гэмтэл учруулсан тохиолдолд хууль эрх зүйн орчинд одоо ямар хуулийг ямар хариуцлагыг хүлээдэг юм бэ гэдэг тухай мэрэгжлийн хүн яриаг одоо хүргье. Иргэд аж ахуйн нэгж бэлтгэхдээ эрхийн бичгээ тухайн орон нутгийн байгаль хамгаалагчаас авдаг. Тэрэн дээр бол ямар зориултаар 2 кг-ыг түгжүүлдэх вэ гэсэн нэр төрөл нь бол гарчиж байгаа. Тэгэхээр ер нь бол зориултыг өөрчилж хэмжээ тооныг хэтрүүлж ашиглаж бэлтгэж болохгүй. За ингэх юм бол эрүүгийн тухайн хуулийнхаа дагуу хариуцлага хүлээгээ. Энэ дээр өмнө нь тэрэ аж ахуй нэгж байгууллагыг бол нэг иргэд аж ахуй нэгж байгууллагыг 5400 нэгжээс 7500 хүртэл хэмжээний нэгжээр бол торгон. За мөн нэгээс 5 жил хүртэлх хэмжээний зарчиг эрхийг болон одоо хорих хэмжээний ял хүртэл үргэлжлэх хуулийн санкцтай. Нэг хуш модноос самар түүхтэй 30% нь түүгээд 70% нь одоо үлдэх ёстой гэсэн хуулийн заалт өгд юм байна. За хуш модонд 70 орчим зүйлийн амтан 200 орчим зүйлийн шувуудын эдэж тэжээл нөөцлөгдөн хадгалагдж байдаг. За бидний буруутай үйл ажиллагаа байгаль экологийн одоо тэнцвэргүй байдлыг бий болохоос гадна за хуш одоо аим модноос хүнс тэжээл авдаг олон төрлийн амьтдыг эрсдэлт хүргэдэг. За бүр цаашлбал үхэлд хүргэх ийм эрсдэлтэй юм байна. За баярлалаа уян жаргал. Хөтөлбөр үргэлжилж байна. Дорногов аймаг Бүгд Найрамдах Түрк улсын Сакари хоттой хамтран ажиллахаар боллоо. Хамтын ажиллагаагаар хамгийн түрүүнд ногоон байгууламжийн чиглэлээр мэрэгжилтэн бэлтэх юм байна. Цаашлаад мал аж ахуй, газар тариалан, аялал жуулчлал, соёлын салбарыг хөгжүүлэхэд хамтрах юм байна. Талууд өнөөдөр санамж бичигт гар үсэг зурлаа. Дорногов аймгийн Түркийн Сакари хоттой байгуулж байгаа олон талт хамтын ажиллагааны санамж бичгэн бизнесийн салбарт үр ашгаа өгөх олон төсөл хөтөлбөрийн эхлэл болно. Түүнчлэн төрийн болон төрийн бас байгууллага эргэл хоорондын харилцааж өргөжих боломжийг бий болголоо гэж үзэж байна. 6 сарын 9-нд Монголын өтгөө төр төлөвлөгөөний шугамар дэлхийн хотуудын хурлын 7-р их хурлаас энэ хурлд бас Дорногов аймаг төлөөж миний бие болон зам үзмийн иргэдийн хурлын дараа галт дээр сайн шинжлэх ухааны иргэдийн хурлын инкцэн нарын бүрэлдэхүүнтэй байдаг явсан. Түркийн нэгэн хоттой бас аль нэг хотод ахトゥугийн хамтын ажиллагаа байгуулмаар байна гэдэг сандыг үл Монголын өтгөө төр төлөвлөгөөд дамжуулж бас тэр дэлхийн хотууд болон уламжилсан. Тэгээд энэ ажлын хүрээнд энэ Сакари хотор гэдээ бас орсон. Тэгээд Сакари хотын үдэрлэгтэй хотын дарагтай уулзаж гэдэг ингэж Дорногов аймгийн хамтын ажиллагаатай болох юм саналтай саналаа уламжлаад хотын дарагыг өрсөн. Хамтын ажиллагааны хүрээнд боловсруулалт, эрүүл мэндийн салбар ялангуяа одоо оюутан сурах асуудлууд өндөгдлөө. За дээр нь хөдөө аж ахуйн салбар, за мөн байгаль орчны салбар, Монгол Улсын ерөнхийлөгчийн төвшүүлсэн тэрбум мод үндэсний хөдөлгөөнийг бас орон нутгата хэрэгжүүлэхээр бидний ажиллаж байгаа энэ бас энэ ажил байдалтай зочин маань одоо бас танилцаад ажил хэрэгж самлуудыг одоо төвшүүллээ. Сакари хот нь хар тэнгисийн эрэгт байрладаг. 1 сая хүн амтай, 16 дүүрэгтэй. Улсдаа бүтээн байгуулалт, хөгжил цэцэглэлтээр тэргүүлдэг. Төмөр замын бүтээн байгуулалт нь дотоодын болон олон улсын тээвэрт чухал үүрэг гүйцэтгэдэг байна. Мөн галт тэрэг өксөрөх, Toyota автомашины салбар, хэвс, мод үржүүлэхийн үйлдвэр зэрэг 7 том үйлдвэр ажилладаг. Юуны өмнө Монголд ирсэндээ маш их баяртай байна. Дорногов аймаг болоод хүмүүсийн байгаа байдлыг ажиглалаа. Хөгжлийн маш их чадамжтай нь харагдаж байна. Үйлдвэрлэл, мал аж ахуй, газар тариалан илүү хөгжих боломжтой гэдэг нь харагдаж байна. Магадгүй 2-3 жил, 10 жилийн дараа хамтын ажиллагаагаа өргөжүүлснээр Монголын тэргүүнд бичигдэх хотуудын нэг болно гэж бодож байна. Сакари хотын ногоон байгууламжийн бүтээн байгуулалтаас Дорноговчууд суралцсан. Цаашлаад хөдөө аж ахуй, мал аж ахуйн чиглэлийн үйлдвэрийг говьд хөгжүүлэх чиглэлд хоёр хотын удирдлагууд нэгдчихэ.
Нийслэлийн хүн амыг эх орны хөрсөнд оруулсан шинэ ургацын төмс хүнсний ногоогоор хангах, дархлааг дэмжих, нөөцлөх, нөөшлөх, даршлах боломжийг бий болгох, хангамж нийлүүлэлтийг нэмэгдүүлэх зорилгоор Алтан намар 2022 үзэглэн худалдааг зохион байгуулдаг. За хөдөө орон нутгийн газар тариалан эрхлэгчдийн бүтээгдэхүүнийг дундын зуучлалгүйгээр зах зээлийн ханшаас хям дүнээр хэрэглэгчдэд хүргэхэд анхаарч байна. Нийслэлийн зүгээс нийтдээ 31 байршил төмс хүнсний ногооны үзэглэн худалдаа зохион байгуулахаар төлөвлөж байна. За өнөөдрийн байдлаар нийслэлийн 7/17 байршилд 186 цэгт хүнсний ногооны худалдаа гараад байна. Хөдөө орон нутгаас ирж байгаа газар тариалан эрхлэгчдийн тооноос хамааран батлагдсан байршлуудыг нэмэгдүүлэх боломжтой. Мөн үзэглэн худалдаанд оролцох ногоочдоос түрээсийн төлбөр нэмэлт хураамж авахгүй юм байна. Хөтөлбөрийн дараагийн хэсэгт анхаарлаа хандуулна. Насанд хүрээгүй хүний гэмт хэрэгт холбогдох тоо буурахгүй байна. Энэ онд хүүхдийн гэмт хэрэгт холбогдсон тоо өмнөх жилдээ харьцуулах юм бол өссөн тоо гарчээ. Өсвөр насны хүүхдүүд ихэвчлэн хүний эрүүл мэндийн халдашгүй дархан байдлын эсрэг, замун өмчлөх эрхийн эсрэг болон цахим орчин дахь гэмт хэрэгт хамгийн их холбогдож байна. Насан туршийн хүүхдийн гэмт хэрэгт холбогдсон тоо нийт гэмт хэргийн 3.3% эзэлж байна. Энэ нь өмнөх оноос 2.6 дахин өссөн үзүүлэлт юм. Гэмт хэрэгт холбогдож байгаа хүүхдүүдийн 36% нь эмэгтэй, 64% нь эрэгтэй хүүхдүүд байна. Нийт хүүхдүүдийн гэмт хэрэгт холбогдож байгаа шалтгаан нь эцэгхийн хараа нэлцэл байгаагаас үүдэлтэй. Өөрөөр хэлбэл гэмт хэрэгт холбогдож байгаа хохирогч болсон хүүхдүүдтэй ярилцахад гэмт хэрэгт холбогдох хамгийн ихний шалтгаан нь эцэгхийн хараа нэлцэл хүүхдтэйгээ ярилцдаггүй байдлаас үүдэлтэй байдаг байна. Тэгм яг хүүхдтэйгээ ингээс ярилцаад хүүхдтэй бас маш сайн зөвлөгөө өгж явах хэрэгтэй. За энэ тал байдгүй. За аргагийн асуудал асуудэд ч юм уу хүүхдүүд эцэгтэйгээ ярьдгүй, эцэг ихэнх хүүхдтэйгээ ярьцдаггүй бас бол тухайн хүүхд өөрөө аль нэг байдлаар бас буруу шийдвэр гаргах. За нэгсгүй үе тэнгийнхнээс зөвлөгөө авдаг. Тухайн гаргаж байгаа үйлдэл нь гинт хэрэг зөрчлийн шинжтэй гэдгийг тухайн хүүхдүүд мэдэхгүйгээсээ болоод би нэг гинт хэрэг гэж бодоагүй гэдэг байдлаар ч юм уу янз бүрийн байдлаар бас энэ гэмт хэргийн хохирогч холбогдогч болох магадлал маш хүндрэй. Өсвөр насны хүүхэд цахим гэмт хэрэгт хамгийн их холбогдож байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээллээр жил бүр 200 сая хүүхэд бэлгийн үйлчлэгийн хохирогч болдог бол Интерполын санд 19400 гаруй хохирогчийн 1.5 сая зураг үчлэг хадгалагддаг байна. Энэ төрлийн гэмт хэргийн дийлэнх хувийн цахим орчинд үйлдэгдэж байгаа юм. Тиймээс эцэг эхчүүд хүүхдтэй Facebook нээж өгөхдөө Kids тохиргоог ашиглах, хүүхдийнхээ захим орчны хэрэглээ хянаж, энэ төрлийн гэмт хэрэгт холбогдохоос урьдчилан сэргийлэх хэрэгтэй гэдгийг мэрэгжлийн хүмүүс хэлж байна. Ховын мэдээллийг нь олж аваад зориуд дээр одоо гутаан доромжлох, захим гадуурхалд өртүүлэх ийм төрлийн гэмт хэргийг одоо хүүхдийнхээ эсрэг үлдчихнэ. Тэгээ гол суур шалтгаан юу вэ гэхээр одоо Facebook платформоос гадна сүүлийн жилүүдэд бол хүүхдүүд Instagram-ыг их хэрглэж байна. Instagram дээр ямар ямар төрлийн одоо хайгууд байна вэ гэхээр хүүхдүүдийнхээ одоо дүрс бичлэгийг зориудаар хийгээд одоо тэрийн цахим орчинд дэлгэх зөвшөөрлөгөөр хүүхдийн нэр хүндэд талдах мөн одоо айлхан сүрдүүлэх гутаан дормжлох ийм төрлийн агуулгатай контентүүдийг бас тэр тухайн хайгуудтай нийтлж байгаа ийм зөрчлүүд бас илэрч байна. Хэрэг хүүхэд захим орчинд гэмт хэргийн хохирогч болж дүрс бичлэг тарсан бол e-kids сайтаар дамжуулан тухайн зураг бичлэгийг устгуулах боломжтой. Харин Facebook Kids Messenger-ыг ашиглаж зөвхөн харилцах хүнийхэн тохиргоо хийж өгснөөр хүүхдээ гэмт хэргийн хохирогч болохоос хамгаалах, урьдчилан сэргийлэх боломжтой. За тэгвэл Ховд аймагт оны эхний 7 сарын байдлаар 315 гэмт хэрэг бүртгэгдсэн байна. Үүний 44 нь гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой хэрэг байгаа бол хүүхэд холбогдсон 11 хэрэг байна. Аймгийн цагдаагийн газраас өгч байгаа мэдээлэлээр өнгөрсөн 2021 оны эхний 7 сарын байдлаар насанд хүрээгүй хүмүүсийн үйлдсэн нэг гэмт хэрэг Ховд аймгийн хэмжээнд бүртгэгдэж, за нэг хүүхэд холбогдож байсан бол энэ оны эхний 7 сарын байдлаар 11 гэмт хэрэгт 12 хүүхэд холбогдсон мэдээ байна. За ихэвчлэн бусдын эрүүл мэндэд халдах, за хулгайлах, дээрэмдэх гэмт хэрэг үүлдэгдэж байгааг хэлж байна. Тухайн гэмт хэрэгт холбогдож байгаа хүүхдүүдийн шалтгаан нөхцлүүдийн авч үзэхэд эцэг эхчүүд нь хөдөө мал дээр байдаг. Хүүхдүүдээ айлын хашаанд буулгадаг, том бага хүүхдүүд дүү нараа хардаг. Тийм зэрэг шалтгаануудаас удаад хүүхдүүд бусдад уруу татагдах зөрчлүүд бол ингээ гарч байгаа.
Хүүхэд бол одоо хараа хяналтгүй байснаар бол гэмт хэрэгт холбогдох одоо буруу хүмүүст уруу татагдах ийм эрсдлүүд бол байдаг. Тэгэхээр хүүхдийг бол аюул сонирхлынхаа дагуу сонирхолтой одоо өөрийгөө хөгжүүлж болох үед тийм одоо нөхцлөөр бас хангах юм шаардлагатай. Архиугаад байгаа хүмүүс болохоор ингээд архиугаад тэр яг орчноос нь яг юу яж байгаа хэвгүй. Байнга тийм хэрүүл маргаантай орчин байгаа болохоор тэр хүүхдүүд тэр үгийг сонсчихжээ. Тэгээд тэндээсээ ингээд буруу мэдээлэл аваа. Тэгээд энэ фэйсбүүкээс бас их буруу мэдээлэл бас их авч байгаа хэвгүй. Цахим орчинд л ихэнх цагийг өнгөрөөж ин л да. Ямар ч одоо насны хязгааргүйгээр тэр цахимаас мэдээллүүд авч байна. Тийм учраас аль болох одоо буруу сөрөг мэдээлэл одоо авахаас үрсэн сэргийлэх тийм ажлуудыг эрчүүд анхааралтай авах нь зүйтэй байх л да. Гэмт хэрэгт холбогдсон хүүхдүүдийн хувьд гэр бүлийн таагүй уур амьсгал, хараа хяналт сул байгаатай холбоотой цагдаагийн байгууллагаас хилж байна. Тиймээс эцэг эхчүүдийн үүрэг хариуцлага чухал болж байна. Археологийн олдуурууд Монгол улсын түүх, өв соёл, зан заншил, шашин шүтлэгтэй салшгүй холбоотой байдаг. Тэгвэл Голомт банкнаас өв соёлын голомт археологийн төслийг санаачлан археологийн хүрээлэнтэй хамтран ажиллах санамж бичгийг өнөөдөр байгууллаа. За ингэснээр судалгаа шинжилгээ хийгдэж амжаагүй түүхийн олон үнэт өвүүдийг олонний хүртэл болгох Монголын соёлын өвийг дэлхийд дахин таниулах том төсөл болно гэж үзэж байгаа юм байна. Төслийн хамгийн анхны судалгааны ажил нийслэлтэд хамгийн ойр барилах Түргэний Балгас туулын хар түн орд. Энэхүү ордын судалгааны ажил 1970 оноос эхлэлтэйж одоо хүртэл олон асуудлууд тодорхойгүй ээ. Археологийн баг анх судалгаа хийхэд шорон овоолго байсан тухайн туур нийслэлд байгаа хамгийн эртний шашны орд болох нь тогтоогдсон байна. Энэ туур бол ерөнхийдөө Монголд одоо илэрч олдсон сүм хийд ялангуяа шашны холбогдлолтой энэ дурсгалууд дотор бол хамгийн эрт үед холбогдох бас дурсгалын нэг болж байгаа. Улаанбаатар хот орчимд байж байгаа хамгийн эртний буддын шашны сүм хийд байх магадлалыг өндөр. Хоёрдугаархтаа нь Ван хаан тойрол хааны өргөө байх магадлал бас их өндөр. Тэгээ бүр их сурж яних хол Кеданы үегээд ингээд 3 цаг үе тооллыг хамарсан. Нийслэл аялал жуулчлалтай маш их холбоотой. Үрдүн гарах юм бол цаашлаад илүү их цаашаа үрдүн бусдад одоо нөлөөлөх нөлөөлөл их өндөр дээм газар байсан учраас энэнийг бидний дэмжиж өгөөч гэсэн үндсэн дээр төслийг хэлсэн. Тухайн олдуур нь Ван хаан тойрлын зуны өргөөний туур. Энэхүү туурыг хамгийн анх эрен хайх ажил 1940 оноос эхэлсэн байдаг. Археологи өөрчлөлтөн тооцооллоор Монголын 3 цаг үед холбогдох дурсгал болох нь тогтоогдоод байгаа. Мөн малтлахын явцад бурхны шашны холбогдлолтой шавар идэвхтэй зүйлсийг олсон байна. Сэргээгдэх хэрчим хүчний Сапока компани малчит хэрэглэгчдэд ордож хүссэн газраасаа хэрэгцээт бараагаа гар утснаас лизингээр авах боломжийг олгожээ. Зөвхөн төв суурин газрын хэрэглэгчдэд хүрдэг байсан гар утсны зээлийн үйлчилгээг орон нутгийн хэрэглэгчдэд санал болгож байна. Сапока компани үнийн өсөлт, эдийн засгийн хямралыг сөрж, хямд хэлбэр нөхцлөөр бараа бүтээгдэхүүнээ борлуулж хэллээ. Таван багт финанс банкуд санхүүгийн байгууллагатай хамтран гар утсны аппликейшнэр малчтад моцикл, нарны үсгүүр, хөргөгч зэрэг хамгийн өндөр борлуулалттай бүтээгдэхүүнээ санал болгож байна. Хэрэгцээ цахилгаан бараа, моцикл, нарны их үсгүүр, аккумулятор зэрэг бүтээгдэхүүнүүдийг авах боломжтой байгаа. Манай компанийн хамгийн алдартай бүтээгдэхүүнүүд хотайлын улаан хөлдөгч хэмээх одоо нарны цэнгээр ажилдаг маха одоо мут голтон цагаар ажиллах юм боломжтой юм бүлдэгч байгаа. Мөн жалам хар брендинг маш зөөлөн явдалтай одоо хамгийн сүүлийн үеийн загварууд насны удирдлагтай, хулгайн тохиолдолтой, зөөлөн явдалтай их мэтчлийн давуулалттай болсон юм шин загварууд байгаа. Шилэн хийц компанид иргэдэх Сапока сэргэгт хэрчим хүчний компани 28 сараг тохиолдуулан жалам хар загварын моциклдо хамгийн хэмд үнийг тогтоосон байна. Өнөөдөр эх орон болж өнгөрсөн онцлог үйл явдлын мэдээ мэдээлэлд танилцууллаа. Тууд голын үсэн мэдээг орчуулагч редактор Пүрэв Долгоор хүргэх болно. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч инфляцийг бууруулахд чиглэсэн хуйлд гар үсэг зуржээ. Бүгд найрамдах Солонгос улс Умард Солонгосын улс төрийн дэглэмийг хүчээр халах эрмэлзэлгүй гэж мэдээджээ. Нэгдсэн улсын байгууллагын ерөнхий найрамдах чанар гасан Бан Ги Мун Украинд айлчилсан байна. Хэд талалтын улмаас хэдтийн зарим бүс нутагт цахилгааны хэрэглээг хязгаарлажээ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага сармагчны цэцэг өвчний шин нэршилт олон нийтээс санал хүлээж авж байна. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Джо Байден чинээлэг иргэдээс татах татварыг өсөх гин зэрэгцээ уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэж иргэдийн эрүүл мэндийн зардлыг бууруулахд чиглэсэн хуйлд гар үсэг зурлаа. 740 тэрбум долларын өртөг бүхий энэ хууль энэ намар болох завсрын сонгуулийн босгон дээр ардсан намд чамгүй дэм болно гэж тооцолж байгаа юм байна. Байдны ерөнхийлөгчийн гол түлшиг ардчилсан нам Конгресст дахин 2 жил хяналтаа тогтоож чадах хэсэг нь ирэх 11 сард болох завсрын сонгуулиар шийдэгдэнэ.
Үүний зэрэгцээ шинжээчд арчсан намаас анх төвшүүлж байсан 3.5 их найдын багцыг бодвол энэхүү шинэ хууль нэлээд даруйхан өртөгтэй батлагдсныг тэмдэглэлээ. Ерөнхийдөө чөчдөр гар үсэг зурх үедээ энэ хуулийг өөрийн дотоод улс төрийн мөрийн хөтөлбөрийн гол шийдвэрлэх хэсгээ гэж үнэлжээ. Уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэхэд 375 тэрбумыг зарцуулахаар тусгасан нь холбооны төсвөөс энэ чиглэлд хуваарлсан түүхэн томоохон хөрөнгө оруулалт болсон байна. Энэ хүрээнд Америк нэгдсэн улс шинжээчдийн тооцоосноор хүлэмжийн хин ялгаруултыг өмнө 35% төлөвлөж байснаас хавьгүй илүү буюу 44% хүртэл хуваар бууруулах болж байгаа юм. Гэхдээ компаниудаас хүлэмжийн хин ялгаруулахаа бууруулахыг шаардахгүй харин эсэргээгдэх эрчим хүчинд хөрөнгө оруулахад татвараас нь хөнгөлөх, цахилгаан машин худалдаж авсан эсвэл орон сууцаа эрчим хүчний хэмнэлттэй болгож сайжруулахад хөрөнгө оруулсан хүмүүс төнгөлөлт урамшуулт үзүүлэх зэрэг арга хэмжээ багтжээ. Үүнээс гадна Medicare эрүүл мэндийн даатгалын хөтөлбөрийн хүрээнд жороор олгогддог юмүүдийг 65-аас дээш насныхан 50 хэмд үнээр санал болгох хэлцэл өрнүүлэх боломжийг засгийн газарт бүрдүүлж өгсөн байна. Энэ хууль хэрэгжснээр ирэх 10 жилд төсвийн алдагдал нь 305 тэрбум доллараар түүнээс ч илүүгээр буурна гэдэг тооцоолыг Конгрессийн төсвийн хор хийжээ. Мөн татварын албаныхны эрх мэдэл өргөжснөөр 400 тэрбум долларын нэмэлт орлого төсөвт төвлөрүүлэх боломж бүрднэ гэж сангийн яам нь үзсэн байна. Гэхдээ энэ хуулийг эсэргүүцэгчид ялангуяа Конгресс дах бүгд найрамдах намынхны зүгээс эрчим хүчний үн өртөг нэмэгдэх мөн жороор олгодог эмийн үнийг хязгаарснаар худалдаанд гарах эм бэлтгэмлийн тоо буурах зэрэг сөрөг үр дагаврууд учрахыг анхааруулж байна. Сенат дах бүгд найрамдахчуудын удирдагч Мич Макнел энэ хууль батлагдсанаар татвар нэмэх жагсаал уртсч байгаль дэлтэд технологид оруулах төсвийн өргүү зарлага нэмэгдэнэ гэж мэдгэдэжээ. Мөн шинэ хуулиар корпорацийн татварын доод хэмжээг 15% болгохоор заасан нь 400 сая долллараас доош орлоготой америкчуудын татварыг нэмэхгүй гэсэн Байдны амлалттай зөрчилдөж байна гэж бүгд найрамдахчууд мэдгэдэж байгаа юм. Татварын зардлынхаа нэг хэсгийг зарим компани цалинг нь бууруулах замаар ажилчдынхаа нуруунд дээр өөрүүлдэг тухай Конгрессийн татварын нэгдсэн хорооны тайлан дүгнэлтийг үнийн нэг жишээ болгож тэд дурдж байгаа юм. Өмөр Цолонгосын зүгээс цөмийн аюул занал нэмэгдэж байгаа үед улсынхаа цөмийн тогтоон барих хүчийг ашиглах бодол засгийн газарт нь байхгүй гэдгийг өмнөдийн ерөнхийлөгч Юн Сокёл мэдгдлээ. Тэрээр ерөнхийлөгч албан тушаалд орсныхоо 100 дахь өдрөөр өнөөдөр Сөүл хотны хэвлэлийн байгуулалт хэлэх үедээ энэ тухай мэдгдсэн байна. Өмөр Цолонгосыг зэвсгийн хөтөлбөрөө эрчимжүүлж байгаатай холбоотойгоор төгшүүртэй байдал дамжираад байгаа энэ үед хоёр улсын хооронд бат бөх энх тайван тогтоох дипломат хүчин чармайлтууд хэрэгжүүлэхийг Юн ерөнхийлөгч энэ үеэр санал болгожээ. Цөмийн зэвсэг хураах алхмуудын хариуд эдийн засгийн үе шаттай төслүүд хэрэгжүүлэх яриа хэлцээ хийж эхлэхийг тэрээр Пхеньянд бас дахин уриаллаа. Өмөр Цолонгосын өнөөгийн нийгмийн байгууллалаад аюулгүй байдалд баталгаа өгч чадахгүй боловч одоогийн улс төрийн тогтолцоо хүчээр халах хэрмэлзэл Өмнө Цолонгост байхгүй гэдгийг тэрээр мөн энэ үеэр тэмдэглэжээ. Үүнээс хэдэн өдрийн өмнө Өмнө Цолонгосын ерөнхийлөгч Пхеньяныг цөмийн хөтөлбөрөөс татгалзах нөхцөлд эдийн засгийг сэргээх өргөн хүрээтэй багц хөтөлбөр хэрэгжүүлэх санал дэвшүүлсэн. Мөн түүний өмнөхөн Пхеньяны талаас Сөүлийг улсад нь COVID-19 цар тахал дэгдээсэнд буруутгаж сүйрэл тарих хариу барина гэж сүрдүүлсэн мэдэгдэл хэж байсан блээ. Тэгвэл өнөөдөр мөн Америк нэгдсэн улс Өмнө Цолонгосын цэргийнхэн эрт 7 оногт сүүлийн жилдүүдэд болоогүй томоохон хүрээтэй хамтарсан цэргийн сургууль явуулахар болсноо мэдээллээ. Төрөл бүрийн Пужингийн туршилтууд явуулж байгаа Пхеньяны зүгээс Сөүл болон Вашингтоныг цөмийн хямралаар сүрдүүлэн аюул эрсдэл нэмэгдээд байгаа үед энэ сургуулилт болох гэж байгааг хэвлэлд онцолж байна. Холбоотой улсуудын нисэх онгоц байлдааны хөлгүүд танкуд болон хэдэн 10,000 цэргийн албан хаагчдыг оролцуулах Ulchi Freedom Shield нэртэй энэ цэргийн сургуулилт энэ сарын 22-ноос 9 сарын 1-ний хооронд явагдах юм байна. Гэхдээ нудагийн хээрийн сургуульд хоёр талаас хэд хэчнээн цэргийн албан хаагчид оролцох тухайд Америкийн баталгаамаалах ям болоод Өмнө Цолонгосын штабын дарга нарын нэгдсэн хорооны зүгээс тодорхой мэдээлэл хийгээгүй байна. Өмнө нь тус хоёр улс ийм томоохон сургуультыг хавар зун болгон явуулж ирсэн юм байна. За нэгдсэн улсын байгууллагын ерөнхий наримчин даргасан Бангимун Колумбийн ерөнхийлөгч Мигел Сантос нар өчигдөр Украинд ерөнхийлөгч Зеленскитэй уулзжээ. Үүний өмнө тэд өнгөрөгч 3-р сарын сүүлээр Оросын цэргүүд орхин гарсны дараа олон энгийн иргэд үргэцсэн байдалтай олдсон Буча хотод очисон байна. Украинтай өв санаа нэгтэй байгаагаа харуулах зорилгоор тус улсад айлчж байгаа олон улсын өндөр албаныхан бүгд шахам нийслэл Киевээс зүүн хойш холгүй байдаг энэ хотод очиж заншиж байгааг хэвлэлд дурджээ. Зеленский уулзалтын үеэр Украинд болж байгаа үйл явдлууд хэвлэл олон нийтийн анхаарал оюун санааны гадна орхигдох учиргүй гэдгийг тэмдэглээд энэ мөн Украины талд зогсох олон улсын дэмжлэг буурахгүй байх нөхцөлөө гэдгийг цохон дурджээ. 2007-2016 оны хооронд нэгдсэн улсын байгууллагын ерөнхий наримчин даргын албыг хашсан Бангимун энэ үеэр
Оросын цэргүүд Украины нийслэл Киевийг эзлэхээр дайрах үед болон Киев хотоос ухрах үед амь алдсан энгийн иргэдийг хүндэтгэн дурсгийг дэлхий дахинд хураалсан байна. Тэрээр Өмнөд Африкийн ерөнхийлөгч болсон Нельсон Манделагийн 2007 онд үүсгэн байгуулсан The Elders нэртэй олон улсын их тайвны санаачлах байгууллагын шугамар Украинд хүрсэн очисон байна. Колумбийн ерөнхийлөгч Сантосын хувьд талигч Нельсон Манделагийн ижил Нобелийн их тайвны шагналтны хувьар Бангимуны хамтын найлчлалыг хийжээ. Энэ зөр нэгц үнсний байгуулгын одоогийн тэргүүн Антони Гутерреш энэ 7 өнөгт Украинд мөн айлчлах гэж байна. Тэрээр Пүрү гарагт Украины баруун талын Львов хотод хүрэлцэн очиж ерхийлэгч Владимир Зеленский болон Түркийн ерхийлэгч Режеп Тайп Эрдоган нартай уулзсан байна. Талуудын үеэрээ Түрк нэгц үнсний байгуулгын зөөчлөлтөд хэлцэгдэж байгаа Орос Украины хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний экспортын талаар хэлцсэнэ гэж нэгц үнсний байгуулгын төлөөлөгч Стефан Дужарик өчигдөр сэтгүүлчдэд мэдээлсэн байна. Нэгц үнсний байгуулгын тэргүүн Украины дайн эхэлснээс хойш хоёр дахь удаагаа тус улсад ийхүү айлчлах гэж байна. За хэдтийн олон бүс нутгаар хэд талалт үргэлжилж байгаа нь цахилгаан эрчим хүчний хангамжид ачаалл үүсгэж байна. Улмаар Сичуан зэрэг хэд хэдэн мужийн эрх баригчид үйлдвэр аж ахуйн газруудын цахилгаан ашиглалтанд хязгаарлалт тогтоох аргамжаа авч байна. Өчигдөр ихэд Сичуан мужид мөн Чунцин хотод Цельсийн 40 хэмээс давж халсан байна. Даваа гарагт 68 газарт агарын температурын үзүүлэлт дээд зэгтээ хүрснээр тэмдэглэгдэжээ. Агам халуун цаг агарын нөхцөлд агаржуулагчийн хэрэглээ эрс нэмэгдэж, цахилгааны ачаалал үлэмжигсэн нь хурчийг багтаа байгаас усан цахилгаан станцуудын хүчин чадал буурсан үнэгийн нөхцөлд байдлыг улам хүндрүүлж байна. Улмаар ахуйн хэрэглээг илүүтэй чухалчлах үүднээс орон нутгийн эрх баригчид хэрэглээ өндөртэй компани аж ахуйн нэгжүүдийг цахилгаан ашиглалтаа бууруулах үүрэг өгжээ. Энэ хязгаарлалт нь энэ сарын 21 хүртэл үргэлжлэх юм байна. Үйлдвэр аж ахуйн газруудад өргөнөөр үйлчлэхийн хязгаарлалтад тухайн бүс нутагт үйл ажиллагаа явуулдаг Японы бүс компаниуд ч мөн адил хамрагдж байгаа талаар NHK мэдээлсэн байна. Тухайлбал Чиндөө мужид дах Toyota Motor компани үйл ажиллагаагаа зогсооход хүрээд байна. Хэдтийн зүүн бүсийн Zensu, Chizian мужид дах зарим үйлдвэр аж ахуйн нэгжүүдэд мөн ажил цахилгаанаар хязгаарлах аргамжаа авсан байна. Энэ хязгаарлалтын хугацааг сунган үргэлжлүүлэх нөхцөлд эдийн засаг зөрүүр нөлөөлж болзошгүй гэдгийг шинж ажид мөн хэлж байна. Өнөөдөр хэдтийн цаг уурын туу газраас мэдээснээр тус улсад сүүлийн 60 жил буюу цаг уурын тогтмол ажиглалт явуулж эхэлсэн 1961 оноос хойших түүхэнд үзэгдээгүйгээр олон хоног дараалсан аагам халуун болж байна. Дэлхийн дулаарлын нөлөөгөөр ингэж олон хоног үргэлжилсэн аагам халуун цаг уур цаашдаа ердийн үзэгдэл болох төлөвтэйгаг тус газраас мөн анхааруулсан байна. Энэ оны 5 дугаар сараас дэлхийд даяар тархаж эхэлсэн сармагчны цэцэг өвчний нэршлиг солих ажлыг дэлхийн эрүүл мэндийн байгууллага эхлүүлээд байгаа. Энэ хүрээндээ олон нийтээс шинэ нэрийн санал хүлээж авах тусгай холбоос бий болгосноо зарлалаа. Сармагчны цэцэг гэгдэж байгаа өвчний одоогийн нэршил харс өнгөөр гадуурхах эсвэл амьтдад хор хөнөл учруулах альва сэтэл шалтгаан төрүүлэх вэ гэдэг болгоомжлын үүднээс шинэ нэр хайх ажил эхэлсэн. Урдэн зөвхөн баруун болон Төв Африкийн зарим улсад дэлгэрчсэн өвчний вирус энэ оны 5 дугаар сараас өрөндийн орнуудад тархаж эхэлснээр дэлхийн олон нийтийн анхаарлын төвд орсон. Өвчний үүсгэгч вирусыг гол тээж дамжуулдаг амтнаа сармагчин биш учраас нэршлиг нь шинжлэх ухааны үүднээс илүү оновчтой болгож өөрчлөх нь зүйтэй гэж нэгц үнсний байгууллагын эрүүл мэндийн салбарын шинжээчд үзэж байна. Дайн улсад судалгаанд ашиглагдж байсан сармагчнуудаас анх 1958 онд илэрснээр нь одоогийн нэршлиг оноос нь түүхтэй. Гэвч өгтөө энэ вирус өөр хэд хэдэн төрлийн амьтдаас тэр дундаа мэрэгч амьтдад голчлон илэрдэг байна. Харин 1970 онд ардчилсан Конго улсад уг өвчин хүнээс анх илэрч түүнээс хойш хүмүүсийн дунд тархахтаа ихэвчлэн Төв болон Баруун Африкийн тодорхой тооны улсуудад эмгэг шинжтэйгэр дэлгэрч байсан юм. Энэ өвчний нэршлиг өөрчлснөөр хүмүүс сармагчнаас айж цэрвж энэ амтнд харигс хандах зэргээр саявтар Бразил улсад гарсны адил хэрэг явдлууд дахин давтагдахаас сэргийлж чадна гэж мэрэгчлэнүүд найдлага тавьж байна. Өвчнд нэршил оноох тогтолцоо өнөөдөр их шиг боловсронгуй болоогүй байх үед сармагчны цэцэг өвчний нэрийг өгсөн гэдгийг дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хэвлэлийн төлөөлөгч Женевт сэтгүүлчд мэдээл хийх үеэрээ дурдсан. Улмаар шинэ нэршлийн тал дээр хүссэн хүмүүс санаа оноогоо нээлттэй илэрхийлэх боломжтой тусгай вебсайтыг нээснэ. Энэ хоёр мөн зарлжээ. Өнөөдрийн байдлаар энэ онд дэлхийн хэмжээнд уг өвчний вирусээр халдварсан 31 мянгад тохиолдол бүртгэгдэж 12 хүн нас барсан байна. Энэ өвчний үед халуурч, бие өвдөж, зарим тохиолдолд арс өрөвсөж шархлах шинж тэмдгүүд илэрдэг байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын өвчний энэ удаагийн дэгдэлтийг дэлхийн эрүүл мэндийн салбарын онц байдал зарлах хэмжээнд хүрсэн гэж зарлаа тоолоо. Олон улсад болж байгаа зарим үйл явдлын мэдээлэлээ сүргэлээ. За баярлалаа. Үргэлжлүүл үзэгч та бүхэн спортын мэдээ хүргэхээр Сонин Баяр студиуд ажиллаж байна. Оройн мэнд төргий. Баярлалаа. Үзэгчдэд оройн мэнд төргий. За манай улс хоронд болж байгаа тэмцээн уралдааны мэдээлэлээс эхлээд төргий.
Монгол Монголиа 2022 олон улсын тэмцээ үргэлжилж байна. Энэ тэмцээний нийт үйл ажиллагаа өнөөдөр спортын дугаард нь боллоо. Монголын бадминтон сонирхчдын холбооноос зохион байгуулж байгаа Monis Mongolia 2022 бадминтоны олон улсын тэмцээнд 15 орны 172 тамирчин оролцож байгаагаас бүгд найрандах Солонгос улсын баг хамгийн өргөн бүрэлдэхүүнтэй боيو 25 тамирчинтай оролцож байгаа юм. Япон улсаас 23, Монгол улсаас 22 тамирчин ур чадвараас хорин өрсөлдөж байна. Энэ жилийн тэмцээний ирэх жил Улаанбаатар хотод зохион байгуулагдах Зүүн Азийн залуучуудын наадам Парис 2024 Олимпийн эрхийн оноо цуглуулах сорилго тэмцээн болж байгаагаараа онцлогтой юм. Коронавирусын цардхлаас болж бас 2-3 жил ийм олон улсын тэмцээнийг бол Монголдөө бас авах бас тийм хэцүү нөхцөл байдал үүссэн. Тэгээ энийгээ энэ жил дахиад авч байгаадаа бол маш их баяртайгаа. Бид нар бол дараа жилээрс эхлээд одоо илүү том тэмцээн аавна гэж зорж байгаа. Тэр нь бол одоо Азийн залуучдын аварга, Азийн аваргын тэр ер нь ирээдүйд авах тийм одоо боломжтой спорт гэж би харж байгаа. Тэгэхээр бадминтон бол одоо Хятад, Солонгос, Япон, Индонез, Таиланд одоо бүх тийм Азийн том орнуудад бол хамгийн том спорт нь болж эхэлж байна. Өнөөдөр тэмцээний эмэгтэй эрэгтэйчүүдийн ганцаарчсан төрлийн болон эмэгтэй эрэгтэй хос, холимог хос гэсэн 5 төрлийн нийт 42 тоглолт боллоо. Цаашид Монголын бадминтон сонирхчдын холбооноос тамирчдаа Парис 2024 Олимпийн наадамд оролцох эрх ахуулахын төлөө хичээж ажиллана гэдгийг хэлж байсан юм. Нисэх цагурын 2022 оны дэлхийн аварга шалгуулах тэмцээн энэ сарын 8-аас 13-ны өдрүүдэд Польш улсад амжилттай зохион байгуулагдаж өндөрсөн. За тэмцээнд амжилттай оролцсон Монгол улсын тамирчид өнөөдөр их орондоо ирлээ. Польш улсад болсон нисэх цагурын дэлхийн аварга шалгуулах тэмцээний уран жолоодлогын төрөлд Монгол улсын баг бүтэн багаараа буюу 3 эрэгтэй, 2 эмэгтэй нийт 5 тамирчны бүрэлдэхүүнтэй оролцоод ирлээ. Анх удаа эмэгтэй тамирч төрсөлдсөнөөр хамгийн гол онцлогтой 2022 оны нисэх цагурын дэлхийн аваргын тэмцээнд 30 гаруй улс бүтэн багаараа хүрэлцэн ирж оролцжээ. Монголын нисэх цагурын спортын шигшээ багийн тамирчид багийн дүнгаар 9-р байр эзэлсэн бол эмэгтэй тамирчдаас залуу тамирчин 8 мөнгөн медаль хүртсэн юм а. Төвний үед Монголын нисэх цагурын эмэгтэй тамирчдаас анх удаа мөн нисэх цагурын дэлхийн аваргын тэмцээний уран жолоодлогын төрөлд анх удаа медаль хүртлээ. Өмнө нь нисэх цагурын тамирчдаас 2015 оны дэлхийн аварга шалгуулах тэмцээнээс гавья тамирчин гонгор чөлөөт нислэгийн төрөлд анх удаа алтан медаль авч Монгол улсын баг мөн чөлөөт нислэгийн төрөлд дэлхийн аваргын тэмцээний мөнгөн медаль хүртэж байсан төгтөө. Яны дог загварын онгоцыг манай багш маань өөрийн гараар хийгээд баштабар багсгаа тэгээд багшихаа хийсэн онгоцоор оролцсон байгаа. Яг энэ төр гэж одоо яг ингээд төвшинлээд байхаар гоо яг анхны удаагийн анхны эмэгтэй тамирчид бэлтгэгдсэн учраас ерөнхийдөө бол маш ширүүн өрсөлдөөнтэй сайхан тэмцээн боллоо гэж миний хувьд үзэж байгаа. Дэлхийн бусад орн эмэгтэй тамирчдаа хөгжүүлж амжаагүй байхад анх удаа зохиогдж байгаа энэ тэмцээнд манай Монгол улсын шигшээ хоёр эмэгтэй тамирч нэг нөөц тамирчинтай явсан. Саяын энэ тэмцээнд Монголын охтууд үнэхээр чадварлаг, охтуудаараа гангарч, шавнараараа гангарж байгаа л ирлээ. Баяртай байна багш минь. Нисэх цагурын 2022 оны дэлхийн аварга шалгуулах тэмцээний мөнгөн медальт залуу тамирчин Номин 2018 оноос эхлэн Төв аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын дэргэдэх залуу зохион бүтээгч Төвийн багш Баяр Утэ удирдлагаар энэ спортын төрлөөр хичээлж эхэлсэн байна. Тэрээр багшийнхаа хамт 2020 оноос эхлэн нисэх цагурын 2022 оны дэлхийн аварга шалгуулах тэмцээнд эрчимтэй бэлтгэжээ. Төвний багш Баяр Утэ хувьд нисэх цагурын спортоор 33 жил хичээлж дасгалж явуулагчаар ажиллаж байгаа юм а. Спортын ертөнцид болсон тэмцээн уралдаан үйл явдлын мэдээлэлээс үргэлээ. Баярлалаа сайн уу. Үргэлжлүүлээ үзэгч та бүхэнд нийт нутгийн цагаагаарын мэдээллийг хөтлөгч Отгон Баяр танилцуулахад бэлэн болсон байна. Арам нэг үзэгчтэй хөтөлбөрийнхэнд анхааруулах мэдээллийг хүргэе. За өнөө шинэ бол нутгийн төв хэсэг орчмоор маргааш өдөртөө нутгийн зүүн хагастаа бороолон дууцаглаантай аадар бороо орох учраас за мөндөр нөөлөг салхи аянга цахилгаан өрөвсний авилаас сонорсрамжтай байхыг онцгойлон анхааруулъя. Одоо нэгэн шинэ маргааш төрийн цагаар мэдээллийг танилцуулъя. За өнөө маргааш өвлийн масны хувьд бол ихэх нутгаараа үлшин. За хурд ундасны хувьд бол шөндөө баруун аймагт нутгийн зарим газар төвийн аймагуудынхаа ихэх нутаг, говийн аймагт нутгийн хойд хэсгэрээ. За маргааш өдөртөө бол баруун аймагт нутгийн хойд хэсэг,
төвийн аймагуудын нутгийн зарим газар, говийн аймагуудын нутгийн зүүн, за зүүн аймагуудынхаа их нутгаараа бороо болон дууц хаалгаантай аадар бороо орно. За бас нутгаараа бол хурд хөндс орохгүй. Салхи хурд болоод чиглэлийн хувьд авч үзвэл за нутгийн зүүн хэсгээрээ зүүн өмнөөс хойш эргэж, бусад нутгатаа бол баруун хойноос секундэд 6-11 метр хүрч салхилна. За гэхдээ нутгийн зарим газраар салхи секундэд 13-15 метр хүрч ширүүлж орж ирэхийг анхааруулъя. За агарын температурын хувьд бол өмнөх өдрөөр харьцуулахад их нутгаараа бол эрс сэрүүс юм зүйлтэй орж ирж байгаа. За говийн бас нутгийн өмнө хэсэг орчимд бол шөнө 18-23 градус дулаан. За өдөртөө бол өмнөх өдрийнхөөс 5 градусаар эрс сэрүүлж 25-30 градус дулаан байна. За говийн бас нутгийн хойд хэсэг их нуруудын хотор халах голын сав газраар шөнө 13-18 градус дулаан. Монгол Алтай хангай хөвсгөлийн уулархан нутаг Захуун голын хүрэн мэлчэр орчимд шөнө 1-6 градус дулаан, өдөртөө 14-19 градус дулаан байна. Бусад нутагт шөнө 8-13 градус дулаан, өдөртөө 19-24 градус дулаан махна. Урагшлуулаад Улаанбаатар хот болон нийт нутгийн цагийн агаарын мэдээллийг дэлгэцнээс хүлээн авч үзье. Үлгэж шөнө 5, өдөртөө 19 градус дулаан, Овс Улаангом шөнө 8, өдөртөө 20 градус дулаан. Ховдол шөнө 7, өдөртөө 25 градус дулаан, Алтай шөнө 6, өдөртөө 19 градус дулаан. Зохон Улаастай шөнө 6, өдөртөө 20 градус дулаан, Тосон Цэнгэл шөнө 5, өдөртөө 18 градус дулаан. Баян Хонгор шөнө 10, өдөртөө 24 градус дулаан. Хөвсгөл мөрөн шөнө 9, өдөртөө 17 градус дулаан. Хөвсгөл хатгал шөнө 5, өдөртөө 13 градус дулаан. Ар хангай цэцэрлэг шөнө 7, өдөртөө 19 градус дулаан. Хар хорин шөнө 10, өдөртөө 21 градус дулаан. Өвөр хангай арва хэр шөнө 10, өдөртөө 21 градус дулаан. Булган шөнө 8, өдөртөө 19 градус дулаан. Дархан шөнө 11, өдөртөө 22 градус дулаан. Эрдэнтед шөнө 9, өдөртөө 19 градус дулаан. Говь Сөмбөр Чойр шөнө 14, өдөртөө 18 градус дулаан. Сквадр шөнө 10, өдөртөө 20 градус дулаан. Зүүн Хараад шөнө 10, өдөртөө 21 градус дулаан. Зүүн Мадад шөнө 11, өдөртөө 18 градус дулаан. Баганурт шөнө 12, өдөртөө 16 градус дулаан. Чингис шөнө 12, өдөртөө 17 градус дулаан. Баруун Уртад шөнө 13, өдөртөө 16 градус дулаан. Дорнод Чой болсон шөнө 11, өдөртөө 19 градус дулаан. Дундгоо Мандалхой шөнө 15, өдөртөө 22 градус дулаан. Өмнө говь далан заатад шөнө 19, өдөртөө 27 градус дулаан. Хам Богдод шөнө 23, өдөртөө 30 градус дулаан. Сайн Шандад шөнө 19, өдөртөө 23 градус дулаан. Замын Уудад шөнө 21, өдөртөө 27 градус дулаан. Улаанбаатар хотод шөнө 12, өдөртөө 18 градус дулаан. Урагшлуулаад Улаанбаатар хотын ойрын 5-1 цагийн агаарын төлөв мэдээллийг дэлгэрэнгүй танилцуулъя. Харлаа андуулна. За бүрэн гарагт шөндөө бороо орж 12 градус дулаан. За өдөртөө мөн бороо орно 18 градус дулаан байна. За Баасан хотод шөндөө төр зүрийн бороо орж 8 градус дулаан, өдөртөө үршиж 20 градус дулаан. Энэ амралтын өдөр болох бием гарагт шинэ болон өдөртөө үршиж шөндөө 10 градус дулаан, өдөртөө 22 градус дулаан байна. За 8 гараг буюу 8 дугаар сарын 21-ээс эхлэх нутгаараа бол эрс сэрүүлж байгаа. За Улаанбаатар хотод бол мөн сэрүүлж орж ирж байна. За 8 гарагт бол шөндөө төр зүрийн бороо орж 10 градус дулаан, өдөртөө үршиж 14 градус дулаан байна. За эхлэл өнгийн даваа гарагт шөндөө төр зүрийн бороо орж 6 градус дулаан, өдөртөө үлчилж 15 градус дулаан махна. Өдөрт та бүхэн цагийн агаарын мэдээллийг танилцууллаа. Эрхэм үзэгчдээ бид та бүхэндээ цагийн хурдын лав гаргийн дугаарыг танилцууллаа. Анхаарлаа хандуулж бидэнтэй хамтдаа байсан баярлалаа. Маргааш ажилд тань амжилт хүсье. Баяртай.